Нийслэлийн бодлогын судалгаа шинжилгээний төвөөс хийсэн судалгаагаар өдөрт дунджаар 80 гаруй мянган хүн хувийн такси үйлчилгээ үзүүлж байна гэх тооцоолол гарчээ. Тиймээс такси үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулахын тулд нийслэлийн зүгээс ямар байдлаар зохицуулалт хийх шаардлагатай байгаа талаар судалж байна. Энэхүү хүрээнд хувийн хөвшилтэй хамтран такси үйлчилгээнд шинжилэл хийх, үйлчилгээ эрхлэх тусгай зөвшөөрлийн төрөл хэлбэрээр нь ангилан олгодог болох тогтолцоог бий болгох юм аа. Хувийн хөвшилтэй хамтран такси үйлчилгээнд шинжилэл хийн, үйлчилгээ эрхлэх тусгай зөвшөөрлийг төрөл хэлбэрээр нь ангилан олгодог болох тогтолцоог бий болгохоор ирж байгааг онцолж байна. За үүнийг мөн улсын хуралд өргөн барьсан анхдагч хөл хөлийн төсөл тусгажээ. За тодорхойлбол нийслэл Улаанбаатар хотын замын хөдөлгөөний төвжирлийг бууруулах, гэр хорооллыг орон сууцчлуулах тухай хуулийн 11-р зүйлд такси үйлчилгээний хяналт зохицуулалтын тухай оруулжээ. За тус хуулийн төсөл такси үйлчилгээг тусгай зөвшөөрөлт олох бөгөөд уг зөвшөөрлийг нийслэлээс олох хэмээн тусгасан байна. Нийтийн тээврийн 2-р хүндсэн төрлөл такси. Тэгэхээр такси үйлчилгээ манад одоо социализмын үед ч тэр нэлээд босронгуй талдаа хөгжиж ирсэн. Зүгээр 2000-ад оноос хойш 96-7 оноос хойш хувийн сектор хэд хэд удаа таксины шинжилгээүүдийг хийж ирсэн. Нөгөө сити такси гээл тэ. За энэс хойш хэд хэд удаа давтамжтай зүйлүүдийг хийж ирсэн. Зүгээр харамсалтай нь бид нар нөгөө одоо ингээд нэг тоо баримтуудыг үзэхээр 2007 оноос хойш нийтийн тээвэр хөгжих боломж өдрө өдрөөр жил жилээр хөмигцээр байгаад нийтийн тээврийн одоо энэ хоёр төрлийн шинжилэл үндсэндээ төдийл үр дүнтэй болоогүй. Өнөөдөр нэг сонин статистик бас манайхан гаргаж ирдээ. Тэр нь юу гэхээр өдөрт дунджаар 80 гаруй мянган хувийн таксины үйлчилгээг тогтмол болов одоо заримдаа үзүүлж байна. Өөрөөр хэлбэл өөр ажилдаа явах замаа, өөр ажил амжуулах зуртаа хүн гар өргсөн хүн болгонд бараг 80 гаруй мянган хүн одоо таксины үйлчилгээ үүсэж байна гэдэг ийм тоо гаргаж ирдэг. Хөрөлдөрөөр бол хуулинд ганцхан өгүүлбэр байна. Таксины үйлчилгээг тусгай зөвшөөрөлтэй явуулъя гэвэл араас нь тусгай зөвшөөрлийн тухай хуулийн дээр таксины үйл ажиллагаа эрхлэх тусгай зөвшөөрлийг нийслэл олгоно гэсэн ийм л өгүүлбэртэй явж байгаа. Төвжирлийн судалгаагаар хоног давхарцсан тоогоор 200 мянган машин тодорхой зорилгогүй явж хотын төвжирэлд нөлөөлж байгаа дун гарчээ. За энэ нь нэгэсэндээ халтууранд явж байгаа чолооч нар юм аа. Нийт одоо аюулгүйдэр 2-7 хоногт ажил хийгээд 2.5 саяас 3 сая төгрөгийн цалин авдаг. Одоо инженер залуу ажилласаа гарч байгаа. Манайхаас бол 17 инженер ажилласаа гарсан. Яасан гэхээр Улаанбаатарт ирээд таксины үйлчилгээ явуулахаар 2-3 сая төгрөгөөр 2.5 сая төгрөгийн цалин, 3 сая төгрөгийн цалин 2-7 хоногт олцоод тэр орон нутгад очиход ах шаардлагагүй болчих жив. Гэдэг байдлаар шууд ингээд ажилласаа гарч байгаа байтал 17 хүн дээр энэ зүүн зөвхөн энэ зүүнийн хувьд л гарсан. Тэгэхээр бид нэр энэ ямар одоо сигнал өгөөд юм гэхээр бид нар бол ерөөсөө Улаанбаатар хотод таксины үйлчилгээ одоо хувийн таксины үйлчилгээ явуулах бол асар том ашигтай байд юм байна гэдэг ойлголтыг бол бүх одоо залуучуудад энэ мессеж л өгсөн байж байгаа. Энэ бол нөгөө талаас мэрэгжлийн одоо бас ингээд нэлээд өндөр одоо механик инженерүүд хүртэл одоо ийм одоо үйл ажиллагаа явуулаад явж байгаа. Үнэхээр ирээдүйн уламжлалт хандж байгаа хэрэг. Энэ мэрэгчлэрийн ажиллаад явж байгаа бол ямар хэмжээний үн цэнийг бас бүрдүүлээд явж явах хэрэгтэй бас хүмүүс чинь ингээд зам дээр өөрсдөө бүгдлэрэл үсгээд ингээд такси яваа ингээд тэр нь маш их ашигтай 2-7 өдөр ингээд олох хэвээр мөнгө хангалттай болчихж байгаа ийм асуудал бий болж байгааг одоо та охин бас ингэж харж хувийн таксиг одоо бас ингэ цэгсэж өгөө гэж явж байгааг бол маш одоо чухал ийм одоо зүйл байна. Нийслэлийн удирдлагын зүгээс Улаанбаатар хотын худалдааны танхимтай зөвшөөрснөөр такси үйлчилгээг тусгай зөвшөөрөлтөй болоход төр хувийн хөвшиллийн түншлэлээр хамтарч ажиллах тухай ажлын хэсэг байгуулахаар болжээ.